Ингээд нэвтрүүлгийн хамгийнхны мэдээллийг үзэгч та бүхэндээ танилцуулъя. Тэгэхээр Voice Group өөрсдийн шинэ CD-г худалдаанд гаргасан. Энэ сард одоо баярын өдөртөө тавцуулан CD-нийхээ баярыг хийсэн. Бас тоглолтоо хийсэн гэдэг уран бүтээлийн олон зам дүрэн байгаа. Бас Voice Group-ийн эмэгтэй уран бүтээлч одоо шилдэг жүжигчин номинацийн эзэн болсон гэдэг ололт амжилт дүүрэн байгаа. Ингээд Voice-ийн авьяаслаг уран бүтээлчтэй та бүхнийг уулзъя. CD-ний талаарх мэдээллийг хүргэе. Дайсан аав минь Монгол Урга шимүүсэн ээч минь Монгол За баярлаа. Ингээд Амрал Мюзикээ үзэж байгаа үзэгчдээ бас энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ мөн залаад бас чамд энэ өдрийн мэндийг хүргэе. Өөрт чим бас баяр хүргэе. Тэгээд манай Voice хатгаа маань бас шилдэг жүжигчин болсон маань шүү дээ. Тэгээ гол дүрийн жүжигчин нөө тий. Тий яг нөө хөгжимд жүжигээр бол жүжигний төрөлд эмхтэй гол дүрийн шилдэг жүжигчин гэсэн. Гэг юм уу сайн шагналыг уржигдэрх хүртлээ. Тэгээд маш их баяртай. Яг нөө жүжиг маань их гоё л да. Яг цэвэр Монгол одоо хүмүүсийн урханаас бүтэж байгаа. Тэгээд хоёр автор маань хоёул урлын гай зөвлөлтөнд тийм хүмүүс байгаа. Хөгжим зөвлөлт би Ямбаяр урлын гай зөвлөлтөнд найруулагч одоо либретийн бичсэн хүмүүс бол найруулагч Гавиг гэж хүмүүс байгаа. Тэгээд Эшн шоп хамтлагийн дуу чинь Батандрах бит хоёр ингээд энэ яг хоёрхан гол дүртэй. Тэгээд энэ мюзиклтэй тоглосон. Их гоё мюзикл хайрын тухай. Зүүд шиг тийм гайхамшигтай хайрын тухай өгүүлж байгаа энэ жүжиг. Тийм тэгээд яг удуулач ингээд бид нарт жүжиглэх уран чадвар гэж хардгуул та. Тэгэхээр тухайн үедээ их нэг оюутан байсан, хүүхэдчээсэн тэгэл ингээд тэгэж дэрвэл тэгэл тэр хичээл нэг сайн хийгээгүй юм шиг. Тэгээд сайн жүжиг дээр бэлтгэлээ жатм. Тэгэхээр энэ жүжигчний уран чадвар бол гайхамшигтай асар хүнд зүйл байдаг юм байна. Тухайн дүр болгонд хуйлж орно гэдэг бол дууч хүмүүс бас тийм амраггүй надад санагдсан. Тэгээд бас их далаа туршлаа, бас их том юм сурлаа л да. Тэгээд амар баяртай. Нар тэгэрсэн ч элиг минь Монголоо насиг лээсэн ч яс минь Монголоо. Баяр хүргэе. Тэгээд бас өнгөрсөн өдрүүдэд драмын урлагийнхаа маань бас бүгдээрээ л шагналын хор бас их сайхан өдрүүд болж өнгөрлөө. За Voice хамтлагийнхны хувьд шинэ мэдээлэлтэй үзэгч та бүхэнд ирсэн байгаа. Тэгээд мэдээлэлээсээ манай үзэгчдэд болохгүй. Тэгээд сая 3 сарын 18-нд бид бүхэн бол анхныхаа цомгийг гардаж яваад маш их баярлсан. Тэгэхэд ийм бас Сиднейхээ баярыг Баян гол ресторант амжилттай сайхан зохион байгуулж хийлээ. Тэгээд бас 3 дахь бие даасан тоглолтод үзэгчдэд баярлалаа. Ирсэн үзэгчдүүд нь бас их сайхан эгэл бус ирэхмсэг үү гэж сайхан таашаалыг авсан болов уу гэж бодож байна. За таны гарт юу байна? Тий, одоо энэ манай Voice of Mongolia цомгийн плакат. Тий, одоо энэ бол High Fidelity Shop одоо бүх тэр юугаар салбаруудаар нь зарагдчихж байгаа. Тий, маш сайхан одоо Монголын одоо үнэр гэж үүдэг шүү дээ. Тэр болгоныг одоо шингээсэн сайхан сайхан уран бүтээлүүд байгаа. Тий, үзэгчд мэн бас сонсоосоо гэж үсэж юм тийм бас энэ дотор нөгөө нэг үсгийн сонсох туртай Voice of Mongolia тэгээд сүүл зөхиосмос Монгол гэд сайхан дуунууд бүгд өгцсөн байгаа. Дандаа Монгол хөгжмийн зохиолчдын шин дандаа уран ухаанаас бүтсэн сайхан бүтээлүүд орсон байгаа. Тэгээд мөн тоглолтын дээр юм морин уран чулахтай бас анхны сонгодог тоглолтыг бас тий морин филармоний морин уран чулах тий анхны сонгодог тоглолтыг бас бид бүхэн хийлээ. Тэгээд айгүй сайхан үчиг өнгөрөөсөө манай үзэгчд бол тийм их хаппи байгаа. Тийм тэгээ нөгөө тоглолтноос үзэгчд маань хэжсэн тэр их бас их хайхтар анхаарсан байсан. Яг морин уран чулгын тоглолтыг үзэжсэн. Морин уран чулгын дангаараа Сэфлэрмын морин уран чулга бол сонгодог юмнууд их тоглолдог гоё. Тэг үнхэри гайхамшигтай гэдэгээр дэлхийд цорын ганц хуран чулга шүү дээ оркестр. Тэгээд морин уран чулгатайгаа ингээд сонгодог юм дэлхийн сонгодог бол Монголын сонгодогос дуурын дуучд туулсан чинь анх удаа юм үзэж байна. Үнхэри сонин их гоё содон байдаг юм байна гэж аюул олон хүмүүс хэлсэн. Тэгээд бид нараас баярлаж байна. Тэгэхээр үнэхээр анх удаа морин уран чулгатайгаа ингээд дэлхийн сонгодог арай арамаас болон Монголынхаа сонгодог хөгжмөн зохиолчдын сонгодог гэсэн бүтээлүүдээс бид нэр хамтран дуулсан. Гослол болон хоёулаа тэгээ гуруулаад дуулсан. Тэгээд үзэгч манаас энийг аюу сайн анхаар шаарсан ба. Дахин тоглохгүй мө гэсэн тийм мессежүүд ер нь утсаараа дээр их маш их авсан манай менежер. Тэгээд ямар ч хэлсэн дахин эрдэнэтэй нэг тоглох тийм бодол байгаа энэ жилдээ тийм намартаа ч юм уу багтаагаа зундаач гэж магадгүй тийм нэг тийм бодолтой байгаа бас. Тэгээд CD-ийн тухайд
За CD-ний тухайд бол CD маань бүх плакат афиш дээр нэг форматаар гарсан. Тэгээд CD-д маань болохоор Монголын одоо яг л одоо тэргүүлэх зэргийн одоо хөгжмөн зохиолч яруу найрагчдын бүтээлүүд орсон байна. Тэгээд тийм бүх хүмүүсийн маш сайхан хөгжмөн зохиол авторууд них мундаг хүмүүсийн бүтээлүүдийг бид нар дуулсан байна. Тэгээд хуучин дуунаас гэвэл манад энэ CD-д маань болвол хүний заяа зан чанд нургоо хөгжим CD багш шүлэг хүний заяа гэдэг дуу бид нар шинжилж маш өөр түвшинд шинээр одоо pop opera болгож дуулсан байгаа. Тэгээд CD маань 14 дуутай, 13 дуу нь яг үндсэн манай хамтлаг орон бүтээлүүд. Тэгээд 14-т нь ганцхан бонус трек гэж оруулсан. Тэр нь бидний одоо Phantom of the Opera буюу Trans Opera-га бид нар энд шигтгэ болгож оруулчихсан байгаа. Тэгээд хайлт шүт хийх орон гэдэг энэ Jansen Sombo-гийн аялгау тий юуж мэд зохиолч. Энэ бас саяны морин уурын шилдэг 10 дугаар тодорсон байгаа тий. Ингээд CD-г авъя да. Тэгээд баярлалаа. Маш баярлалаа. Маш баярлалаа. Вебсайт байгаа л да. www.voiceofmongolia.cm гэсэн энэ сайтар бас ороод нэг зочлоорой. Тэгээ бидний бүх дуу тэгээ бидэртээ бас мөн харилцах юм уу тий. Одоо тэгээ бүх үйл таалаг бол нээлттэй байгаа та бүхэн. Тий. Тэгээ залуустай амжилт хүсье. За баярлалаа. Was für mich ein Mann war.